Өнөөдрийн нацист намын бүдгээр санаачилж байгаа энэ хууль тогтоомжийг хуулийн төслийг бол миний хувьд 100% дэмжиж байгаа. За учир нь юу гэвэл би өнгөрсөн 4 жилийн хугацаанд Дундгай аймгийн сэдраар ажилласан. За энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд энэ салбарын олон багц зүйлүүд батлагдсантай холбоотой бүх хуулиудаар ер нь одоо төвлөрсөн удирдлагыг яамдууд нь авах. За тэгээд салбар нэгжийнхээ удирдлагыг яамдаас томилдог ийм л систем рүү шилжсэн. За энэ нь өөр аймгийн одоо засаг даргын эрх мэдлийг бол хумж одоо хязгаарласан ийм үйлдэлүүд болоод байна. За би зөвхөн нэг бодиттой жишээ хэлэхэд манайх Дундгай аймаг 2024 онд хүүхэд гэр бүл хөгжил хамгаалын жил болгон тухайн жилээр зарлж. За үүнд хамгийн өндөр үүрэгтэй оролцох байгууллага бол Дундгай аймгийн одоо хүүхэд гэр бүл хөгжил хамгааллын газар гэж. Энэ газар одоо тухайн жилийн бүх төлөвлөлт, за гүйцэтгэл, за тэгээ оролцоо бусад одоо байгууллага татан оролцуулах аймгийн одоо удирдлагын зүгээс гаргаж байгаа шийдвэр одоо эрхцүүний бүх нөхцөлийг бүрдүүлэх ийм үүрэгтэй ийм албан тушаалт. Харамсалтай нь энэ албан тушаалтнууд ажиллаа хийхгүй. Ажиллаа хийхгүй байнгээ шаардлага тавьхлаар босоо тогтолцоотой учраас бидний одоо чиглэл болохоор бодитоор очиж чаддгүй. За тэгээд салбарынхан сайд ерөнхий газрынхан дарга удирдлагуудад одоо энэ байгууллагатайгаа ирж уулзаж танилцах, за шаардлагатай бол одоо хариуцлага тооцох энэ арга хэмжээг авч өгөөч гэхлээр зэрэг очиод тэрийг гүйцэтгэдэг. За учир шалтгаан нь юу юм гэхлээр зэрэг за энэ бол ерөөс улс төрийн өнцгөөс бид нар тандаад байна гэсэн ийм л ганцхан зүйлийг хэлээд тэгээд бүх зүйлийг тагалчихдаг. Эннээс болоод бид нар одоо хагасчил үндсэндээ энэ одоо зорилт жилийнхээ ажлыг гүйцэтгэж чадахгүй хэмжээнд дотор болж байгаа. Тэгэхээр зэрэг би бол энэ ялангуяа нийгмийн шин чанартай салбарын удирдлагууд бол ерөөсөө аймгийн засаг дарга одоо эрх мэдлийнхээ хүрээнд томилдог, чөлөөлдөг, за чиглүүлдэг юм байх шаардлагатай юм байна. За ингэснээр одоо тэр тухайн аймаг орон нутгад болж байгаа бүх одоо нийгмийн шинж чанартай үйл явц бол засаг даргын одоо мэдлэлд эрх хэмжээнд засаг даргын одоо хамааралд ингэж одоо тодорхойлогдож явах хэрэгтэй байна гэдэг ийм зүйлийг бол одоо ийм байх хэрэгтэй байна гэж ингэж үзэж байгаа. Тэгээд ер нь одоо цаашдаа тэгтээ нөгөө талдаа засаг даргадаа бас одоо тийм хэмжээлшгүй их эрх мэдлийг өгнө гэсэн үг биш. Хариуцлагын тогтолцоонууд байна. Одоо ялангуяа одоо эргээд тэн дээр хариуцлага үүрэгтэй чадвар нь заавал шингэж өгөх хэрэгтэй гэсэн. Ийм үзэл санаанд дунд л одоо би энэ удаагийн хууль тогтоом хуулийн төслийг бол бид нар одоо дэмжиж ингээд явж байгаа. Тэгээд